Одоо өглөөний 8 цаг болчих. Эндэр яг бол шалгалт нь эхэлнэ. Di Alkita Ladid. Rida Ladid. But when you say Rida, man, it means lunch. Mm-hmm. But the food is Al-Akl. Al-Akl. Ah, yeah. You remember? Yes. Al-Akl is food. Akl. So food in general is Akl. Mm-hmm. Okay. Where's Mimi? Yeah. За, араб хэлнийхаа анхны шатны хичээл сууж байна. Тэгээд одоо энэ хичээл 1 цаг 30 минут нийтдээ. 45 минут болоод нэг засарлж байна. Тэгээд түрүүн унтж байгаа зэрсэн болохоор амар үлсэж байна. Одоо гэс хоол цахиалаад хичээл дуусгаад хоол ирцэн байхаар. Тэгээд энд хүргэлтээр ингээд бүх юмыг авч болдог, маш хурдан үргэж өгдөг хоол хүмүүс юм тариа юу нэ. Хүргэж өгөхгүй юм баг байхгүй. Big Alfa. Alfa. No sugar, please. Mmm, so cute. Thank you so much. Тэгээ тараад дөнгөж өрөөнд орж ирж байна. Одоо Японд оройны 7:30 болж байна. Зя Осакад нэг хоног байрлална. Мини бар. Гял сувцас салаад доошо бууж дэлгүүр орох гэж байна. Энэ буудлын дотор жижигхан хөөрхөн дэлгүүр байдаг. Лосон.
皆さんおはようございます。өглөөний мэнд. За өглөөний цайнд орох гэж бэлэн болчихлоо. Энэ бүдл гоё өглөөний цайтай. Buffet breakfast дээ. Very nice. It's 306. はい、ありがとうございます。本日お料理したメニューからお願いしております。アサイボールお願いしてもいいですか。Тэгээд ямар ч гэсэн гоё салаад тэгээд жимс авчлаа. Энэараа маскны уудтай амир хөөрхөн. Маск энэ тэгдэг. Тадакимас. За дараад нь асай ирсэн байна. Японы эд зүүн болж байна. За энэ жим нэг гоё. Энэ өрөө нь болохоор одоо йог, пилатес тийм хийх зэрэгтэй. Энэ зал. За тэгээд нөгөө талд нь болохоор машинууд, гүлтийн зам. Бид йога мат авчирсан болохоор жоохон йог хийж бодлоо. Байрлж байгаа газруудыг, лейаутуудыг манай компаниас 3 янзаар ангилж байгаа. Улаан, улбар, шар, ногоон гэд 3 өнгөөр ангилж байгаа. За тэгээд ямар утгатай юм бэ гэхээр улаан нь болохоор бүр өрөөнөөсөө гарч болохгүй. Тийм одоо хатуу хориотой, хөл хориотой газар. За улбар шар нь болохоор өрөөнөөсөө гарч болно. Буудалтай өнгөрүүлэх хэрэгтэй. Одоо энэ осаг гэх болохоор улбар шар буудалтай өнгөрүүлэх хэрэгтэй. За тэгээд юу нь болохоор ногоон нь болохоор одоо будлаасаа гарч болно. Хоол хүнс энэ тариа авахар гадагшаа гарч болно гэсэн тийм 3 ангилж байгаа. За өдрийн хоолын цаг болж байна. Тэгээд би энэ будлын доор байдаг Япон хоолын газраас хоол авах гэж байна. Take out. Хоол авчлаа. Хөрөлгөө оч. Хоол ди. За бибимбап ирсэн байна. Ийм өндөртэй хамт. Я хоолоо идэж дууссаад тэгсэн чинь сая миний Amazon-с такси юм ирсэн байна. Тэгээд тэрийг авчиж авах гэж байна. Konnichiwa. Konnichiwa. Ано тав この荷物だと思うんですけど、はい。ирсэн байна. Энэ болохоор коллаген ага гиг утаг ийм коллаген чийх байна. За нөгөөхөн. За энэ болохоор серум, нүүрний серум. За энэ эслэг өнөөөр би Осакагаас дубараа буцаж очино. За тэгээ буцаж очиод нэг хоног амраад маргааш нь маш чухал шалгалттай байгаа. Энэ ямар шалгалт вэ гэхээр нисэх хүндлэгээ сонгох шалгалт байгаа. Жил болгон өнгөдөг, жилд нэг удаа нисэх хөндлөхөө сонголдог байгаа. За энэ шалгалт нь 2 хоног явагдана. Онлайн болон практик гэд ерөнхийдөө багцлаад хэлэх юм бол онгоцны аюулгүй ажиллагаа осол аварын үед ямар арга хэмжээ авах вэ? Мөн эрүүл мэндийн анхан шатны тусламж гэсэн ийм багцаар авдаг шалгалт байгаа. За сургууль дээр ирчлээ. Энэ бол манай Training College сургуулийн төв. Хамгийн анх энд бүтэн 2 сар яг нэг сургуультууд нь явагдчихсан. Энд ирэхээр нэг тийм анх ирж байгаа үеийн мэдрэмж жоохон мэдрэгтэй гоё байдаг.
Зя. Нилээ эртэ ирсэн байгаа болохоор дэшээгээ зөгийн газар гэдэг. Дэшээгээ очиж кофе авъя. Одоо өглөөний 8 цаг болчихیں۔ За тэгээд өнөөдөр маргааш 2 өдөр онл бас практик болсон. Тэгм ийм шалгалтууд болно. Өглөө эрт ирсэн болохоор хүн багтай байна. Тийм, гадаа гарч ирсэн ээ. Одоо гэрте харах гэж байна. Тэгээд энэ сургалт гэж энэ шалгалтыг одоо жилд нэг удаа өгдөг. Тэгэхээр дараа жил дахиад өгнө гэсэн үг. За тэгээд энэ хөртлөцөнд баярлалаа. Гадаа айгүй бүхчин байгаа болохоор ингээд цантаад байна. Дараагийн влогоор уулзлаа. Төр. Баярлалаа.